Надад ингэж санагдаж байна. Оо, надад тэгж санагдахгүй байна. Би ингэж мэдрэхгүй байна. Би ингэж мэдэрч байна. Би ингэж байна л даа. Би юу мэдэрч байгаагаа хэлж болох уу? Мэдээч хэрэг болно. Бид мэдрэмжтэйгээ холбоотой байх хэрэгтэй гэж би боддог. Бас бид өөрийн гэсэн мэдрэмжтэй байх хэрэгтэй ч гэж боддог. Харин бид өөрийгөө хянахын тулд мэдрэмжээ зөв байдлаар нуух хэрэгтэй болдог. Тэгэхээр та энэ талаар дахин бодож үзээрэй. Яагаад гэвэл энэ хүмүүсийн амьдралын асар том асуудал. Мэдрэмж тань таныг удирдахыг битгий зөвшөөр. Энэ тал дээр та чадварлаг ажилладаг бол мэдрэмжүүд яваандаа суларна. Сулраад л байна. Яагаад гэвэл тэжээгдэж байгаа ямар нэгэн зүйл л амьдардаг шүү дээ.